ачнаас айхан хөлөн өтөлсөн намайхан өршөө өршөө жарх зовлон алим боловч заяа тавлан гар болдог ажээ. Монголчууд хөлөг морон их хүндэлдэг гэдэг нь аргагүй үн юм та. Өвлийн хүйтнээс ямар уралдуулаад л. Хамаг хиймэр лундайгаа энэ мортойгоо холбож боддог улас. Наадамдан өөр нутаг хушууны морь төрүүлэхийг тунж таашахгүй шүү. Жил уяа шүү түмэнгийн цаг хэмрийн өнсөлтөө. Энэ жилийнхэн ажил зүйтэй болно. Ер ойл ойр бол. Чин одоо новоон дээр чи уулс байдаг билээ. Сүй ихч байх шиг. Юу гэж вэ? Дөрүү нэрэн доогоо удаастагаас буцаж яваа хүрээ амбаны элч. Энүүгээр дайрах юм гэв үү? Хайрхаа. Манай хүрээ амбаны газраас хязгаар нутгийг байцаан тохинуулахар байн бай ирдэг өнөө төшөнтөд л байх шиг. За тавин олоорууга ачицгаая. Ховургууд маань сан тавьсан байх. Хиймрэл эргэцгээе. Амар байна уу? Сайн уу? Сайн явж байна уу? Таны би сайн морь хурдна уу? Сай, сай. Миний морь айрагдлаа. Та ноён хүн байж, байнга төрүүлэх хэдэн сай морьтой байж болсонгүй. Ядуу ардад хурдны төрөөг алддаг тун тоогүй. Эрхэм төшмөлийн зэмлэл. Ил байгаан тун сай шалтай. Эрхэм захирагч авахайд энэ үхэндээ гэж хэлэхэд дайчин улсын өчүүхэн хүн би. Монгол газар амзууж байгаагийнх усын уул ёсын дахан зүй. Морь ууж танай хошуу наадамд оролцвол сайхан санагдана. Морь уухи? Бас чир хүний бодтгол бодол байна. Манж улсын зараалын түшмэл өчүүхэн хүн би. Улиастайгаас буцах замдаа нэг муу саарал морь худалдаж авлаа. Уулна. Тэс нутгийл унага юм гээ. Тэр морийг хүрээ амбаны нэрээр танаа энд уралдуулъя.
Өчүү хүн хүн би энэ жилийн хошуу наадмын төрөв жоохон голдж байна. Юу гэлэг нэг үе? Хошуу наадмын төрөв голдж байна гэв. Дэраа мэдхгүй байж, дэруу сүлд нэг ажил болох вий дээ. Эрхэм төшмөл та морь уралдуулан чигэх шиг юу айлтва? Би ер ухаарсангүй. Энд эрдэн зуу байдаг болохоор эдний хошуу ар Монголдоо их чухал газар байгаа юм. Эхний Монголын нийслэлч энэ хавьд гэдгийг эхэм та юуий сандах вэ? Бидний өштөн ханд дорчин вангийнхч энэ хажууд. Сайн ойн намнын сүрэнгийн хошуу эдний саахалд. Галдан бошохтын үрөндэс чиндвэ шүү дээ. Ийм газар энэ жил манайл морь түрүүлэх учиртай. Та энийг даагаарай. Монголчууд аз хиймэр гай зовлонгоо морьтой гол холбдоо гэдгийг та түрүү харсан байха. За хүмүүс. Тэр тэрвэрт баяны хурдан саарл гэдэг чинь тэгс нутгийн алдарт хурдан хөлөг гэнтэй. Номгоны халдсан самбуурчнын ардан баядын наадамд очихдоо харсан юм байна. Зүсэн саарл. Насан залуу болохоос биш. Эгээл танаа босоо хэрэгсэн үг гэж ярьж байна. Эд дарахгүй л хуурхан дэрдэг аргамгийн нэг болол та. Тэгвэл тэр хурдан саарлын урд гишгэх хүлэг. Манай хошуунд битгий хэл ойр хавийн хошуунд ч байхгүй л дээ. Байх нь байна. Нэг нь балчирдаад нөгөө нь таанч өгчтөж хол байна. Аава, та босоо хэр хавчиг хүрэн хоёрыг хилж байна уу? Босоо хэр минь чамтай чадсуу юм шүү дээ. Өөрх юм нь намайг олон жил гэл алгаж нутаг осныхныгаа баярлуулсан та. 23 насаа гэдэг чинь адуунд их нас юм шүү. Ястай дөөх өөрхий. Буянтай мал шүү. Аава. Тэр манжид үшмэл манай хошуу наадмын төрүүг авна гэж хичнээн санаа хатсаа чинь үрэхгүй биз. Би тэрэнд морь уух эрдэм гэж хаавайна. Манжид үшмэлийн ойлгүй санааг мэдсэн монгол хүн яагаад ч хурдын засж өгөхгүй л дээ. Хүн дотроо олон янз шүү дээ. Зэргэлдээ нутаг уснаас ч юм уу хүрээ зээлийн газраас сайн уу яж олоод хөлсөлчихэн шүү дээ. Эдтэй норчлон гэдэг заримдаа өнгө мөнгөндөр хөлбөрч байхыг аль итер гэх үү? Энийг санаж явахад илүү төггүй лээ. Их насанд оролдох ёстой биш үү? Үгүй ээ, яалаа гэж.
Энэ жил дөнгөж хатчих соёол нь шүү дээ. Энэ жилийн наадмын төрөө гаргалчих юм бол чи эрэгчлээс төмөнгийн хөрөн, төгсийн хонгор, цодон дэржийн хул гэдэл гори төхөлгүүд ч биш үү? Үй, наан чинэ. Үй, эрэг жилийг биш, энэ жилийг ярээд байна шүү дээ. Одоо тэгээд яадаг хэрэг үү? Манжамбаны тэр түшмэлд хошуу наадмынхаан төрөөг алдаж Монгол төмнийхэн нэр нүрийг хөөдөх гэж үү? Өөрийн хошуунд ойлгохтой юм байдгүй юм аа гэхэд гүнчин зэргэлдээ хошуунд юу байдг вэлээ гэд та нар нэг шүүрдэд бодцоол та тамина. Нээдэ мэдхүүгүй дээ. Нутаг хөршуунаасаа хальж хайгаад хэрэг байна уугүй юу? Уулын орхны минь хөлдий. Эцэг өвөгдийн нь уяач эрдэм. Энэ л бидэнд тус болох учиртай юмсан да. Төвш очирваа минь. Таны тэр уяхан байжгсан хөгшин эрчин ичид олж гуурстай болчихоо бүлэн бол Луу Жанжингүний тэр алдарт сайвар халтрын өмнө гişгсэн тэр саарлмар идгүй зөхүүлэгчтэй мэдэхгүй лавл манай энэ хөгшний гол хөшөө цайд хөгн тарнас олдохгүй бололтой. Ах хөрш ирийг нас уулыг цастар наа гэдэг л болж тээ. Хамин жаахан алсуур бодно гэдэг чинь зөв биви. Адууны хурдан зүүн тишээ гэдгсэн туулын унаг гэж би. Тэрнээс хаашил бол хэрлэнгийн хар дэлвэс гал шарын унаг гэж алдартай та. Бас хэзээнээс тэсийн голын унаг чиж үгүй. Тэрүүнэ, тэсийн голын адууч сайхаа. Хурдан чим билээ. Дээр дарбан баядын наадмаар махшир уяны салхин шарг гэж нэг алдартай сайхан хөдөлгийг харж билээ. Нутаг нь холдоод гэхдээ шиг наадамд ирж чаддгүй үстэй. Манай эндээс үлч холчгүй л дээ. Ухайста, Квинчата, энэ мэтийг нь түрүүний л ярьж байхгүй яав да. За тэмээ. Дэгал шарин ч юм уу, тэсийхэн хурдны хойноос та нар мэн л явж үзцөхөөр. Харин Бэлвин чингийн хувьд бол би таана. Нутаг хошуунаахан төлөө болч, юухан ч арилахгүй. Хээ, буруу хоошо. Хөгшин бедны хэврэгцэн яс хаврын дүүжин замын аяг даахгүй байлгүй. Ёстой дээ. Морь сайн таньдаг, чадал тэнхээтэй. Залуу хүн явсан дээр биви. Эцгийнхээ халааг авах сайн уяач болмоор хүн гэвэл одоо энэ төмөл байна да. Алир та бүхэн цайварх уу халуун цай байна шүү. За боллоо хүмүүс. За тамина. Олон санаад ороож басдгүй гэсэн үг байдаг. Ерөөсөл ингэж хийдий. Төхөмөнгөл явуулъя. Төвш очирваа. Та нутаг хошууныхан төмөн олны хэрэгт хүүгэн зархаас цааргалахгүй юм байх өддөө. Үнэхээр сайн моринд бол үн өртөг хайрлах хэрэггүй шүү. Хошуу олныхаа тусын тулд гар татаад байхгүй шүү. За би хичээе нэрнээ гоо. Эдэ наадмынхаа төрөг авчихвалч. Наамдаж хошууны нэр төр, цаандаж Монгол бидний зүрх сэтгэлийн нарийн нандин юмтай холбоотой юм шүү дээ хөөхэ.
Монголынхан төлөө цахилах зүрх тавиа гэж эцэг өгт маань гэрээс хэлсэн. За амархан сайн байтхан уу? Сайн хурцтай сайн байна уу? Дааг өмнө ирдэг юм байна. Сайн уу ха? Сайн, таны дагшин тунгалаг уу? Сайн, майх уу? За. Энэ удаа таны мөрийг орхиё та. Аавынхаа хөгшин хэрийг унаад явъя. Үгүй чи юм уу? Хөгшин янкерцгаар үгүй яах нь вдэ? Хүний унган мар ямар ч хэлсэн элснэ явгалдгүй юм да. Алийг хүн сайн яваараа. За түмэн замдаа сайн яваад зоршин хэрэгэн бүтээгээд ирээрэй хүмэн. Та бүхэн сайн суудлаж яваарай. За би түмэнг хошин утгын дээрс гаргаж өгнө. Чо. Хүүгийн нь үлс бүтэн байлгүй. Сайн байна уу? Сайн. Та сайн байна уу? Сайн. Би энэ Борхер морийг л шохоорхож байна. Моо. Чи тэгээд юу гэн шохоорхов? Энэ уг нь эремгийн хурдан хөлөг бололтой юм аа. Харин эзэн л таарах муу яч бололтой. Нодлон уралдсан бол лаваарагдчих чадаагүй баг. Чи яаж мэдээ? Гэхдээ тэр үсийг харал та. Тарагдуулсан байна. Тэр үнэ чи яг ончиллээ. Энэ чи миний морь байгаа юм. Миний уяас гэж юу байх вэ? Гүй ингэчээ чинь адуумал сүрхий таньдаг хүн байх чив. Аль газрын хингээч хүн хаа хүчөө үлээ. Намайг Төмөн гэдгээ. Дүшээтхан аймгийн Дүшээтхан хошуу. Орхны цайдмар нутагтай хүн дээ. Хошуу наадамд оролдуулчих хурдан хүлэг хайж явна да. А тийм бэ. Миний энэ Борхер мөр санаанд чинь таарч байна уу тэгээд? Арай л биш дээ. Чи чирн байгаа үнээсээ хэцээр байх нэх үү? За тэгээд саймор ирж хайж явах хүн чи бэлүн чин ихтэй л үсттэй. Өнөнхөө саймор тааралдвал өн өртгийг гомдоохгүй. Ингэхэд таны алдаар хэм билээ? Намайг ууш тогтох гэдэг. Халха үрлэгчийн хэдэн хошууны ногтон жамдахгүй. За илүү мордё. Би чамд нэг морь үзүүлээ.
Чи энэ дотор хар та. Да, тэгэд санаад чинь таарах юм байна уу? Байна. Тэр холбоотой шарг морийг бариатгач. Көтер. Харач юм. Чу, чу. Хай! Хай! Дамы. Наадах чин залуу морь оо. Чиний энэ ясан чүттэй адилгүй. Тийм энэ ч тийм байна. Би өөр юм харж байна. Түүн зүгийн хурдан хөлөг гэвэл ийм л одоо хэлдэг бах та. Тийм үгүй юу? Арахгүй л миний ирж явсан хөлөг мөн байна. За тэгээд унартгаа тохирох уу? Энэ ч миний морь биш. Цэцэн хааны нэртэй уяач. Дог мэдгүй юм. Хэрлэн хави наадам бүхний төрөөг аваад байгаа алдартай хөлөгтэй. Тавхан хааны буган халиунтай уралдуулах санаатай хүн саяхан авсан юм. Харин дагмадгаа унган морь уралдуулна гээд жаахан дургуухан байдаг юм. Аа, тийм бэ. Дагмадгаа аргын олж салхийн тааруулаад ахиухан өртөг амлчихулж өгч хүлхэн байгаа юм. Би адуурч нухаантай. Хэрвээ авъя гэж байгаа бол очиж уулзсан. Цаад хөхүүлэж нороход гэр нь байгаа. За мэ. Гэр далай танд. Энэ нөгөө манж төшмлийн яриад явсан хүн мун байх нэ. Түү, мэнд яа цаан бэ? Мэнэ морыг үгэд за байжи. Та ямар үн хэлэх гэж байна? Мэнэ морыг үгэд хэлтаа. Адуу сайхан тогтов уу? Сайхан тогтлоо. Би уудан хоёр сайн морь. Таван тугалтай үнэн дээр 8 бодгоноор сөгчөөж ил авсан юм да. Чи үл бэлхаад таам бэ? Би авсан. Зөөр бэлхаад байсан шүү. Овоо үнтэй авчээ. Борчгон дэсэн мангийн мөнгө очир баян. Намайг үр хоргоогоотоо. Таван сайн морь. Таван амбан шар. 10 эр хоног өгөхт нь би өгөөгүй юм та. Сайн үн хүрчээ. Би таны шарг морийг 10 сайн мор, 5 амбан шар, 15 эр хоноор авъя болох уу? Гэхдээ хүмүүс тэгээд чиний тэр юм чинь хаана байгаа юм? Хамалсан үнэ хатуу юмар бодоод өгчихье. Хол нутгийн хүн альжаалан тайлж нойрсоод явтаа. Яа. Чи өглөө шарга морь яваад ир. Тэг яа тэг. Ах мэн, та надад их тус боллоо та. За, өмнө. Ой хаал мэдчихэ.
чамаг жомдохгүй. Нэг тавсныхаа хичээлгүй явах тий. Илүү дутуу дангүй үстэй догнодгүй. За яалагч, энэ чинь миний хон хомор байхгүй юу? Заад. Мэд бацсыг гэлсэнгүй ахиу хмахтыг аваал өнгөрсөн. Нокс! Ойнэг хулгаач юн явж байна. Бариад ав! Юн хулгаач бай, та нар чин хүн андуурч байх шиг бай. Чи бас тэгж бол мултарна гэсэн байна уу? Явара! Бариад ав! Бариад ав наасгаар! Yes, who sang us about that? That Hannah said, Maria got to go to Kosho. I asked him to харагдана уу? Тэр юм харагдахгүй л байна. Нэмэлт ямарыг л алдаж болохгүй шүү. За дахиад нэг самны. Өдөгдвөл уудчаарай. Ийм л хурдан цутаад алгуулчихт юм бах та. Харин яхаа юм. Байдгүй шүү. Бид ч юм таарчсан уу юм. Эзэнгүү болчихсан ганц барыг хааши орсон харч чаддгүй. Тэр мөрч яах вэ? Даанчтай ахтуусаа ийм болох гэж. Гү та нар чинь манж нартаа тооцоо хийн гэсэн биш үү? Тэгэж яах вэ? Гү маргаад яах вэ? Амбны зэрэг зөрчүүл юу болдог вэ лээ? Буулны богцонд новоод ихсэх юм байсан юм. Хогч энэ та нар. За би ч амиа бодох юм. Гү хой. Гүхой! Гүч хайчхан бэ!
Хуяла! Есть хуже. Чуе, парни. Алло. Да. А то не то. Алло. Да. Я цемала. У него с ним было что-то. Никос. Давай, дядя. Да я мальчик сам с гадой, нам с гадой не мой. Умный мордочек, хортон сам мальчик. За турок. Вообще, мама, это хойли махви оха. Биби, я так холод. Сос их калтите. Чин энэ толгой дээр бүр хадаастай байдаг болжээ дээ. Цаадахч надгу. Хүмүн яваад хоёр сар боллоо. Нэттэй нэг илжиг ургуу да. За гайгүй байлгүй дээ. Аа мэдхгүй. Хоёр дээ нэг л муу совин татаад л байх бол одоо хүмүн. Та юунд ингэж өөрийг зовоож байдаг юм бэ? Цаадахч ямар бүхэлж биш. Хол нутгаас хурдан сайн хүлэг олж ирэх гэж явсан хүн чинь ирэн, хайн, шилэн, сонгон бас тэгээд өөхөхгүй дээр хүн. Үн сэнэн дээр энэ зүрн. Гутаа энэ бүхнийг болцож ойж юм. Сэтгэлээ ууж уу тайван байлах. Тэрч тийм ээ. Тэрчтэй санаа зовх юм их байна. Зорьсон эргэн бүтэхгүй хоосон эрүүл яана. Энэ хүүгийн явдлаас болж нутаг усны минь нэр сүрийг хамаар. Гэтэл нөхөө манж амбны мор ирчээд өндөр харийн бүүсний хашаанд байж байна гэнэ. Аа, тэгээ юу. Заож амин, ямар ч гэсэн харийн хар элегтэнд наадмынхаан төрөөг өхгүй гэж тохиролцоо үздээ. Thank you.
Ноята. Ова. Модели. Теги, теги. Модели. Таныг шүн мортой хүн ирлээ гэснээс хойш оцсон. Тач. Манжамбанд толгоогоо тушаахч дөхлөө дөө. Яасууд. Ноё. Таихаа сайхо. Би таниачиг энэ толгой молын тэл байгаа цагата. Заавалчгүй хайлуулахай яасуутай бололо. Лай. Со. Лай ба. Манай энэ халха. Зүүн гарын үед. Галдан бошихтын хөл дүргэдэх цагт. Манж дайчин улсын эзэн хаан бидний ивээлдээ авсныг мартах учиргүй. Үүний учир манж эзэнтэн тусална гэдэг төрийн өчүүхэн хүн миний хувьд нэг ёсны алба юм уу да? Та бол төрийнхээ хүн. Та ийхэн мэргэ үг айлдасаа. Би энэ өвөчрийг хүрээ ам бондод забалчгүй айтгана. Таны өгөөмөр сэтгэл бишрий. Мориле. Холоцай яса. Бошо, бошо, бошо. Хулгачиг оруул. Хулгачиг оруул. Ишар. Хулгача. Чи яса муха хубена. Чамада мини толка хэргана. Хавэцин. Чи байсан юм? Ойлгохтойхан ирж хаяага хадардгүй юм да. За чи зүүн аймаг яв. Зүүн аймагаас хурдан морь олж ир. Яв, яв. Байдах өмнө айлаас ирэхээр авдраа уудлагсан үг байдагсан та. Хол нутгаас хурдан морь олоод очлоо гэхэд танай тентхийн газар нутагт дахиж чадаач үлүүгүй ч үлүү. Тэгээд бас үлийхтэй гэсэн мэт. Тэр ч гүннэлтэй метууга. Аман ч гэсэн бас тэгж хэлдэг юм. Дэсэн тэр хурдан хөлгийн урд орж тод магна болох арга мэг хүлэг хошуу нутгаас минь гарахгүй бол яа. Гарна. Гарл. Метауга. Дагмитгүйн шарга. Тэр оно мөринд очихын лавтаа юу? Унган адуу. Ижил сүрэхтэй очилгүй яв гэж. Сайн санаатай буурлах мэнэ. Би та нарынхаа илбрэл буйнаар одоос эхэд сэрвээлээ. Харин наандж нутаг хошуу. Сайшлбал Монгол төмнийхээ нэр төрийг гэж зорж яваа хэрэг маань их л алгуурлаа. Би ч явъя да. Та надад оно мөрих гэдэг айлыг зааж өг.
Иш хүмүн яаж болд юм бэ? Наад би чинь сайн тэнгэрч үзээгүй байна. Яв даа хүн. Яв. Зоригтээсийн хошууч эндээс бас л зайтайд. Онмөрийн адуучин Бахвдаг нэм гэж нэг цовоо хүү бий. Итгэж нөхөрлөөл нийцтэй хүн. Тэдний адуунд л тэр шарга морч нь очсон баг. Гэлалаах мэн, таны дааснаар хүрээд очи. Маргааш өглөө эртхий явна өстэй. Энэ дээл дуусг. Хөгшөө. Өө. Замын хүнс үлдэгтэй. За, тэгээ яа тэгээ. Аа, май хүн. Энэ утгыг. Холын замд яваа ирэх хүнд утга хэрэг бол. Дайли хөгшөө, ойлаа нэг гарай. За. Тогон бийтэнгээ сайн лугаа үздэй. Сайн сайн. Тэднийхэн бүгд сайн. Чи тэгээд тэр шарга морой таних юм уу да? Би чинь бас адууч юм шүү дээ. За яг одоо очиод энэ өнгийгээ заагаад гарай л да. Ээ тий бас. Сайхан амтэн шүү. За хөө, догм тухаас авдаг мөрч мөн үү? Мөн байлгүй яах вэ? Дүрээрээ мөн байна. Эт ховрхон төрлөг ажнаа да. Тэр биш биз? Аль? Тэр? Аль нь чиний морь вэ да? Биш. Тэр биш байна. Миний морь энэ байна. Сайн ажиглахгүй бол ялгаж таньхад бэрхтээ морь юм аа. Гэхдээ яг айтлах хоёр морийг чи юугаар нь ялхаад байна? Чи тэр самсайг нь хар л да. Яг л бүрээний амсар шиг. Энэ шинжэ цаадах шаргат чинь алга. Миний шарга морь бол ямар ч холын зайд уралдсан багтарч бөгдөрөхгүй дээ. Чи жаргахгүй гэрхэ хүн юм аа. За өнөмөр гоодо дохиолоч. Цаадах чинь сайхан зантай уу, сайхан бэр болгосон. Одоо найр ид хавтгарж байгаа биз? Гэд алай нөхөр мэн. Сайн явара. Оно мөргван хүү бэр хоёрын хурам дохойж ирсэндээ би ихэд бэлгшээж байна. Ингээд гэрийн залуу үздэд гар цайлгах өчүүхэн бэлгийг барьж юу сансан эсэн хүсэл биелхийн ерөөл дэвшүүлээ. На, иди. Инжа. Майхо. За, залуу хүн гэх. Хаанаас хаа хүч юм да? Нэр алдар хэн гэдэг үлээ? Намайг Түмэн гэдгээ. Би Түшээтхан аймгийн Түшээтхан хөө шүү. Хаа. Жухамдан гэхэд танаа нутгийг л зорж ирлээд. Гал шар нутгийг хурдан сайн хөлөгтэй гэж дуулаад л найшаа гарлаа л та. Би тантай уулзах гэсэн. Аа. За, хоёлаа тэгвэл манайд орж ярих уу та? Би нэг гараад ирэх үү? Тэгээд. Thank you.
хөлөгтэй юм аа. Тийм ээ. Би тэднийхээс нэг мөр нилээд үнтэй аваад буцаж явтала. Замдаан учир битүүлэг мөн хүмүүстэй таарлаад золтой л бодио хөтлүүлчихсэнгүй. Би малгай авчихв. Тэгээд сайн үлгийн төлөө яваа ир хүнийг заяа тэнгэр ивэлгүй те. Сайн санаат хүмүүсийн буйнаар хөл дээр нь босоод наашаа гарлаа. Нэг хэрсүү өвгөн тана адуунд гүүж ирсэн байх учиртайг хэлж өглөө л дөө. Охоо. Чиж тэхэр хурдан сайн үлгийн эрэлд яваа. Уяач биш. Алдагдсан мөрөө хайж яваа. Хүн байх нэ. Миний шаргамаар тана адуунд ирсэн үгүй юу? Ирсэн байлаа гэж яах юм? Чиний тэр марыг догмодын хуу надаас авсан үнэ. Ихтэй гүйлгээд алдчихвал буцаагаад өгөхгүй гэсэн амтай. Одоо тэр марыг би хэмгойч. Кэн тогсаа. Ижил сүргээ ингээд эргээд ирж байгаа амтны чинь. Би ч бас Монгол хүн байна дээ хөө. Онон мөргөө. Та соёрох. Би танаас юуг нь нуух вэ? Нутаг усны хаан наадмын төрөөг нэг юм уу өмхий санаатай манж төшмөл алдах тарын тулаад байна л та. Хүрээ амбаны зараалын нэг төшмөл үлээстэйгээс буцахтаа дэс нутгийн алдартай хурдан хүлгийг мөнгөөр цохиж аваад энэ жилийн танай хушууны наадам минийх гэж манай хушуугаар дайрахтаа хэллээ л дээ. Энэ чинь манж амбаны нэрээр наадмын төрөөг авч бидний сэтгэлийг мохоож ёс данчлын минь доромжлон манж бүхнийг дийлэн бүхнийг чадна гэдэг хорн муу санааг бидний сэтгэлд хийх гэж байна. Та бодолт манай хошууны очир дарахны хээцтэй мөнгөн аяг эмэл хазарын чимэглэл өвгний уран сэлбэр ховртол цөмөрөө энэ л манж 8 нарын гараар орсон. Бидний айл сурвалсан бүхнийг цөлмөх харсан. Биднийг бахархах юмгүй болгох гэхдээ хурдны дөрөв хүртэл булааж авах гэж байна. Энд чи зааз танай нутгийнхан чамшил ингэ зовцоож байна уу? Иш тэгэлгүй яах. Тэгээд л тэдний хаан сэтгэлийг өөрлөж наашаага гарсан юм. Би чи тэгээд анханаас нэг ээлж явахгүй яасан тарих вэ? Надад ч бас Монгол ах сэтгэл байдгийн юм шүүхөө. Мөнхөхийн санаа хожоо гэдэг. Эхлээд энэ бүхнийг хилээгүй намайг өршөөгөө. Аав наадхыгаа. Бурхан дөргсөн адгийн чинь бэлэг болгоод огтой. Харин чи саатмарын ахиж гиндэлгүй нутагтаа хөргөж үзэхөө. Тэгэ. Буцхурдна. Би танд минь дамжуулнаа. Тэгвэл би энэ шууд ирэх үед л минь дамжуулнаа. Thank you.
Төвш очиргаа. Ой. Уяа руугаа очихуу да. Улзий буян бүрдсэн сайхан учирл боллоо доо. Төмөнхөө зорьсон хэрэгэн бүтээгээд цагаан барс өдрийг ирж. Өнөөдөр ч тэгээд цагаагчин туулай өдөр. Тийм ээ, цагаагчин туулай өдөр хурдан хөлгөн уйлж байдаг. Энэ их бэлэг дэмбэрэлтэй юм боллоо доо. Эд, хэлээ. Эд, хөлөг минь. Төрөө магнайд дахвэж, төмөн ол нэмэн итгэлийг болгоогаарай доо. Яац илман өлжийтэй байж. Уралт хөлгүүд нь хурдан байх болтугай. Тэр ерөөл батлах. За идээ зогцоо. За идээ. Yeah.
ингэж шивэрийгээ зоож байх гэж тээ. Аава. Энэ шарг морины зүдэргээ олигтай гарахгүй нь байна. Зөөлөн хөлс авдгийм билүү? Гэрчэл дүгдөө. Амархан бид сайхан байна уу? Гэрт мэрэлцээ. Төвч очиргой. Ордаар морд үзцгий. Аа тэгэлээ. Йоо тэгээ. Энэ хүнийг цоодол гэдэг юм. За. 10 ихэрийн алдарт яаж хүн дээ? Юун сай юм. Хэрдэн зуд хорол хоруулж явахт нь тааралдаад тэслэгэд дагуулад ирлээ. Та амархан сайн уу? Хур сайхан хагсч байна уу? Минь амар байна уу? Сайхан. За та болгооч. За цоодол гоо. Нөгөө миний яриад байсан морчин эдэн дотор л байж байгаа шүү дээ. Та үннээр нь хэлээрэй. Хаа хаанаа ай тал бодохын хэрэггүй гэдгийг та юу санах вэ? Эс хэлээд яах. Гэтэл нэг сулбага хэрмэр аргагүй л нүдэн тусаад байх чинь. Гэнэ нөө босоо хэрвэж үсттэй тами. Тэр үү? Моом. Уганж цагтаан цайл гэж явсан хүлгээ. Одоо харин зайл бол насан дарагдаж зүүн чихэд байгаа юм. Ямар сайн дал ингэж өөрөө өөрийгөө сойж тамлаж байх тээ зайл. Тэр цаанаасан хоёр дахь шарга морь. Аргагүй л хордох хөлөг юм да. Бусдаас нь содон харагдаж байна шүү. Хөл тавиун. Яг л ширээ шиг байгаа байж тээ. Нүд талбан самсаа ууж мундаа сайхантай. Тэр хөл хүнд босоо сарагтай. За хавиргын матарч хэлэх юм алга. Бэрв хийсэт. Сүүлний хатгар сайхан. Гурван овоочд. Аргагүй л хурдан хүлэг юм да. Тэр нэг хавирга илүү юм гэж. Энэ морь чарахгүй л нэг юм дуулган шүү. Та нарын нэг хараа. Энэ цөгд тойрсон шархаг
хичнээл олон шүдэн байвал төдийч нь хурдны хинт шүү дээ. Уяа заслан ер нь ямар байна? Уяа сойлгонч эннээс илүү яах вэ? Түнч сайхан тааруулж хагсраасан байна. Зайшгүй дээ. Одоо л нэг санаа амарлаа. Ээ танам сайн чи. Дэсийн голын алдарт хурдан хөлөг байж байгаа шүү дээ. Тийм ээ. Тэгтээ яаж уйснас л болно доо. Базар гочоо гэж энэ урд хошууны нэг уяач байдаг юм. Тэрнийг таны довчин шир загд ноён аваад явсан гэж ятгасан. Базар гочооч морь танихтан муугүй л уяач. Нуу жил баруун гурван хошууны наадамд уйсан морин төрүүлж тэр цагаас хойш нэр гарсан хүн дээ. Ээ тэнгэр минь юу л болтол та. Ямар ч хэрэгсэн шүүшингагийн морийг очиж харцгаая. Тэг нүд өгнөн ч чих худал гэдэг үг байдаг байхаа. Тийм ээ. Саатад яхаа. Мордцгаая. Тэг юм. Хүн байгаа мө? Байгаа байлгүй. Ая, чё хүн байса? Сай. Сай сан байна уу? Хаалаа ба. За тэгээд, морины чин уяа сойлого хэр байна да? Уяа? Уяа шо сай шо? Алдвар хагуэй. Туан чэл нэвтэрэц хүн дээ. Гуэ, гуэ. Морь чин хурдан байна уу? Уралдах болж байна уу гэж байна шүү дээ. Хая. Манай мэд хаагүй. Базар гүйч анаа яа хүш хүү юу баса. За тэгвэл морьныхоо нөмергийг аваад. Ойоо. Болгоогүй. Манжуу ноён тулы хаавна. Та биеийн үзүүлж болдгоо юм бол нүдийн нэг харвал батахгүй юу? Хая. Ню та юу? Эмээ тий. Дөргөл. Нью дачи аха, болона. Юу ондас вэ? Юу гэж хэл амдартлаад байгаа юм? Яцгаа, яцгаа! Күш! Харин ихний бүхс долоосон усан гойлгчингууд бүр галзуу ихнэ. Манж төшөмлийн зарилгийг л дагаж байна шүү дээ ноёнтоо. За гайвай та нар. Нөгөө өдрийн их сунгаанд морин оруулахгүй байхач нэг хар ялдагайгүй. Гүл. За явцгаа хоо. За явъя дээ. Гороо ханаад наадам болох гэж байдаг. Тэсийн сарлын чадлыг мэдж чаддгүй бас тоогүй яа. Сунганд морио эрэвэлсэнгүй. Муу санаатай зайлиг нутан шүү. Тэхээр та нар уран нарийн арга бодож олох хэрэгтэй тай. Тэсийн сарлын ууг мэдэжил тэрнийг барьж уралдуул их зүгээр юм ба. Гү тэгээд ямар өв байж таарах вэ? Мөө миний ажиг л устаар болч саарал морь жаахан зүрх муутай юм шиг санагдсан шүү. Тийм ээ. Түрүүн бидний тэнд очиад байхад тэр хоёгийн хаас гарахад нүджихэн сэртэлцээд их хулгаж байсан шүү. Аа тий. Эдтэй тэр унах юмуу дааганда шавар намах дунаж олон амтан харшигчиж гуугчиж байж л айлгцсан байж болох юм шүү. Аа магадгүй. Тийм шүү. Та ч ёстой чигийн олоод хэлчихлээ дээ. Үгүй тэгээд чухам яах болж байна лээ төвшөөч юм байна. Thank you.
шаргамаар гараад ирлээ. Аава, манай шарга хол тасарч юм байна. За, өндөө. Ава, босоогоор сул давхиж явна. Та уралдааны газраас холдуулж ууя гэгүй л. А тийм үү минь. Уянаас алд урчихсан юм байгаа биз дээ. Аа өөрөө тавцсан биш үү? Хүч, ах хөрх юм ширмсэн гэнийг. Тэг. Эр чадлан цаарааг бол байна төхөөр. Үдээд бүдэрчлээ. Дөөрөө. Зүгээр. Хэд талаад наадан болгоч үүдэг муусай манж нарын хараал хүрсэнэ зайлахгүй дээ. Тэсийн зарлын ирчгүй ирсэн байна лээ дээ. Манай шарга яхчгүй ирсэн. Аа гэхдээ миний хөөнөөс нь хүйтэн булгийн усаар шарга морныхоо гэдэс зоо хондлоог нь норгоод сайн шавшаад гэдэг юм шүү. Зад. За тэгээд унах хөхтөл мэднэ дээ. Аава, захирагчгүй байсан. За таны лагшин тунгалаг өө мэндэл. Таргын сайхан зусч байна уу? Сайхан зусч байна, сайхан зусч байна уу? Энэ жил чинь
амбны сарал төрүүлж бид хурдныхаа төрөөг алдах болж байна уу да. Манай шарга төрүүлэх байлгүй дээ. За тами. Хичээгээрэй дээ. Орхон энэ зүйл төвших байхаа. Түмний минь ямар орхоогүй байлгүй л гэж залбирах юм. Өөрч яхад дээ захарагч. Алдчихгүй юмсан. Миний дүү маргааш мөрөө битгий хамаагүй хуйдаж давраарай. Би мэднэ мэднэ. Өвөө туман ах хоёр надаа зөндөө хэлсэн. Өвөө бас намайг баринд орж ирэхдээ их чангуул гэсэн. Би их чангуул чадна. Thank you.
амбандны саралустагаар явж. Жахан чилэрхэд эрдэн сууд мөрөх гэж өчөлтөр энэ дэрлээлтэй. Нэгэн тэрсних, чиний мөр яаж давхыг харай гэж одлоо? Явхо. Ава, чаргал ирч. Амар байна уу та? Минь амар хүм сайн мэт ирв үү? Сайн лээ. Амар амар сайн. Эй, дуга! Отаагуш. Тулчи марча хутай. Энэ шүүр шингэн хараач юм. Димэ. Эрц гачхаш. Эрч. Thank you.
өөрийн дээр талтан гой дөнгөлөг харагдж байна лээ. Тэсийн тэр хурдан буурлыг яаж ман жамбоны төсөмд ачирсан юм гээ. Би өглөө үйл ажиглалаа. Хэдэн бүгэн цэсний мардал төрүүлж ирэх бивээ даа. Ямар төсөө морь байна? Танигдан уу? Хоёр бүгэн юм уу да? Архан талд нэг бараамар явна. За, гарагч. Ма, би хараадгай. Манай шахач гарцсан. Тэр мон шиг л байна да. Ма. Thank you.
сахирин, хортбойн, ну, турсандман, твартуга. Батидыр түмінің үйдің үйдің